Simon. We have good bed. Тэд энэс мултарч чадахгүй. Энэ төлөө мо самурай хоёр Самсоно. Тэр тэнд байгаа юу? Оцэй, ямар тааш битэн байгаарэ? Ахиад өчөр бол. Бүхтэл болгоно. O mundo vai estar lá. Nossa, o mundo é de olche. Erten baga, eu. Hmm.
Тэнд нэг юм хөдөлсөн. Юу вэ? Яг юм хасин та. Яг юм харсан та. Би тэр нэг харцсан. Утшуул тартаа. Чулла. Энэ хавас харваад байсан. Энэ сайн харна. Нэг хүсэл тайлца. Tem tu, hein? Ai, gente! Acha aí, Alto! Nossa!
Bom, Inês.